дэмжиж байгаа асуудал бас бодиттой ханд төстэй баг. Энэ улсын хурлын бас хамтдаа шийдэж байгаа шийдвэр нэг болох байха. Хин нэг нь одоо юу гэдэг ирэхэрэг ч нам дэм үү наалдаад явчихгүй байх гэж найдаж байна. Тийм учраас гишүүд манаас энд нэлээд бас анхааралтай ач холбогдолч хандаасаа цаашдаа бол асуудлууд бас олон яригдана. Зээлийн хүү бууруулах асуудал яж. Сая Монгол банкны ерөнхийлөгч зөвлөх зээлийн хүү буурах бололцоотой боломжтой. Яагаад гэвэл инфляци буурсан гэж. Тэр 2015 оны 11 сард бид нар мөнгөний бодлого төрөөс 16 мөнгөний бодлогын тал баримт бодлогын бичвэрэнд батлах үед Нямдор гишүүн нарын одоо гишүүдээс банкны хорон дээр санал гаргаж ирсэн. Зээлийн хүү бууруулъя, зээлийн хүү буулгаач гэж. А тэр үед Монгол банкны ерөнхийлөгч зээлийн хүү болох ямар ч боломж байхгүй. Үнэхээр хүн дээ. Тим одоо үл бүтэх шаардлага битгий тавиач гэж хандаж байсан. Сая онгоронгууд эрх хөрөгч намын дарга зээлийн хүү болго, ипотекийн зээлийн хүү болго гэнгүүтэл хөө буух олцоотой одоо ингээд энэ ирээд ирсэн. Ер нь бүх төрлийн зээлийн хүү болох олцоотой гэж юм л та. Ийм байдлаас нь ялгууртай ханддаг байдлаас болимоор байгаамаа. Дахиад хэлэхэд одоо энэ ирээдүйн үр сангийн тухай хувьд хэлэлцээ батлахтайгаа хамт бид нэр тэтгэврийн зээлийн хүүг бас бууруулах ёстой шүү. Энэ асуудлаас хамтдаа шийдъя. Монгол Ардын намын бүлгийн гишүүд 2 жилийн өмнөөс тэтгэврийн зээлийн хүү бууруулж өгөөч. Тэр нийгмийн алхахын сангийн чөлөөт үлдэгдэл 600 гаруй төрөмд өгч арилжааны банкуд тэр маш бага хүүтэй байршаад байна. Тэр бага хүүтэй байршиж байгаа мөнгийг тэр банкуудын бага хүүтэй зээл өгөөч гэх тийм шаардлага тавьж байршуулаач. Гэж шаардлага тавиад 2 жил гаруй болсон. Жилийн өмнө ажлын хэсэг байгуулсан, оюун гэрэл гишүүн мал ахалсан, одоо бол сураггүй болсон. Тийм болохоор ирээдүйн өв сангийн тухай хувилтаа хамт бид нэтгэврийн зээлийн хүүг бууруулах асуудлыг хамтд нь бас шийдчихье. Ардын намын гишүүдийн удаа санаачсан асуудал ихэр гацаадаг, тээг тавьдаг. Сая оюун хорлогч хэллээ шүү дээ. Малчтын тэтгэврийн насыг наашлуулах асуудал, малчтын нийгмийн даатгалын сангийн юу нийгмийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх асуудал, тэтгэврийн хүнд хөдөлмөрийн одоо хүнд хортой нөхцөл тооцох асуудал гээд олон асуудлыг тавьсан одоо бол хилэлцэхгүй л байна. Хажуугаар өөр хууль оруулж хилэлцээл явцсан. Иймэрхүү байдлаар асуудал ялгуултай ш, үнэхээр одоо зөв бодлого бол зөв бодлогыг би дэмжиж байгаа. А буруу бодлого дэр бол шүүмжлэлтэй хандаж тийм үү? Шүүмжлж байгаа. Тийм болохоор зөв бодлогуудаа ардын намынх, ардсын намынх гэлгүүгээр уул нь аль алины бас зөв байвал дэмжиэл явцдаг. А буруу байх юм бол мэдээж одоо дэмжихгүй байх. Ийм зарчмаар бас нэг алгачлалгүй санддаг байгаасаа гэж хүсэж байгаа юм аа. Тэгээд эцэст нь хэлэхэд энэ ипотекийн зээлийн 2.5 их найд одоо хөрөнгөтэй болох нь. Цаашлаад одоо энд танилцуулгад ирсэн. 17 мянган өрхөд ипотекийн зээл одоо шинээр одоо өх бололцоо боломж бүрдэнэ гэж. Уулын яг үед бас өмнө ханш бодиттой хөрсөн дээр буугаад цаашдаа бас барилгын орон сууцны үнэ буурах бололцоо боломж үрдэж байсан. Одоо харамсалтай нь бас зохиомлоор одоо эрэлт бий болох нь 5% хүүтэй урт хугацаатай ипотекийн зээл болохоор мэдээж эрэлт бий болно. Энэ хэмжээгээр барилгын одоо орон сууцны үнэ буурах бололцоо боломж байна. Хаагдах нь байна шүү. Тэгээ цааш цаашдаа бас энэ эрсдлээ бас бид нар тооцох засгийн газраас анхаарах ёстой шүү. Энд анхаарахгүй бол өндөр үнэтэй тийм зохиомлоор эрэлт бий болгож өндөр үнэтэй байж орон сууцны чинь хөөс нь хагарах юм бол Америкийн нэгдсэн улсын нөгөө 2008 оны их хямралтай адилхан нөхцөлөд Монгол улс хөс болцсохгүй шүү. Энэ бид анхаарах ёстой. 2012 онд ипотекийн зээлийг бид эхлүүлж ирсэн. Тэр үед 80 анхудаа байр авч байгаа. Хоёр дахь байр биш. 80 метр квадратаас илүүгүй. Тэгээ 1 метр квадратын сая 190 мянган төгрөгөөс илүүгүй. Ийм одоо болцсон шаардлага хангасан өрхүүдэд 6% хүүтэ, жилийн 6% зээл болгоно гэж бид нэр журам баталж ийм хэрэгжиж байсан. Энэ хүрээнд 28 мянган өрх ипотекийн зээлд хамрагдсан байсан. Одоо нэмэгдэж 3 дахин нэмэгдэж 76 мянган болсон. А энэ бол хязгаарлалтууд байхгүй болцсон байна. Тийм болохоор бас энэ бодлого нэгэнтээ одоо томоохон бодлого үүд гаргаж байгаа. Дэмжиж байгаа. Гэхдээ энэ том бодлого дотор бас өшөө оруулах ёстой зөв зүйлүүдийг оруулад засах сайжруулах анхаарах болгоомжлох зүйлүүдийг бас тэрийг бас давхурд нь анхаарахгүй болохгүй шүү. Нийлэн том бас эрсдэлтэй алхам бид бас хийж зориг гаргаж хийж байгаа гэдгээ бас гишүүд нь ойлгох ёстой хаа гэж бодож байна. Хоёр гишүүн дэмжлээ. Дасдар гишүүн.